Хоримд үзэгчдээ Улаанбаатар хотод 20 цаг 30 минут болсон байна. Би сэтгүүлч Мөнх Баяр удирдлага хилэлцүүлэг эхэлж байна. Үзэгчдийнхээ оролцоог хангах нийгмийн гарал үүсэл, байр суурь, ажил мэргэжил шашин шүтлэгээр нь ялгахгүйгээр үзэгчдээ сонгон оролцуулж байна. Тэгэхээр энэхүү хилэлцүүлгийн өнөөдрийн хөндөж байгаа сэдэв бол ахмадуудын тэтгэврийн зээл. За тэгэхээр үзэгчдийгээ танилцуулъя. Удирдлага хилцүүлэгт оролцож байгаа зочдын танилцуулгыг та бүхэнд хүргэе. Тэгэхээр нийт ахмадууд маань бас мэдгүй байж магадгүй. Монголчууд маань мэдгүй байж магадгүй. Та өөрсдөө танилцуулна. Танаас эхлэе. Намайг Донорвын ган тулаг гэдэг. За би хөдөлмөрийн үндэсний намын ерөнхий нарийн бичгийн даргын албыг хашдаг. Мэргэжлийн хувьд актуарч уу яг энэ тэтгэврийн тогтолцооны хоцоллыг хийдэг энэ нарийн мэргэжилтэй юм хүн байна. За тань уу. За би Октябрийн баасан хөвгч хүн байна. Улсын их хурлын гишүүн. 2012-оос 16-аас 20 онуудад улсын их хурлд одоо сонгогдож ажиллаж байна. Гуйлч мэрэгжилт. За тэгэхээр оролцож байгаа зочдын хувьд ямар асуудлыг хүрээнд ярих гэж байгаа гэдэг нь ойлгомжтой болсон баг. Нийт Монгол улсын хэмжээнд 400 гаруй ахмад настан байдаг. За үүнээс 176 мянган ахмад нь зээлгүй байна гэсэн тоон судалгаа гаргасан байна. За үүнээс бус нь бол мэдээж тэтгэврийн зээл ямар нэг байдлаар авч амжиргаанд зарцуулж байна гэсэн судалгааг тогтоосон байна. Тэр үзэгчдийнхээ оролцоог хангах үүднээс нийт оролцож байгаа ахмадуудаас дараах асуултыг асууж санал хураалтыг явуулъя. За найруулагч дэлгэцэн дээр асуултыг өгөөрэй. Тэтгэврийн зээлийг нэг удаа тэглэх нь зөв үү, буруу юу гэдэг асуудал дээр хэдүүлэ байр сууриа илэрхэлье. Та бүхний гарт нэг удирдлага байрулсан байгаа. За тухайн удирдлага дээр 1, 2, 3 гэсэн цифрийг та сонгон саналаа өгөх боломжтой. За үзэгчдийн хувьд ерөнхийдөө дийлэх өвн тэтгэврийн зээлийг тэглэх нь зөвөө гэж үзэж байна. Тэгэхээр яагаад энэ тэтгэврийн зээлийг тэглэх нь зөв гэж үзэж байгаа асуудал дээр холбогдох хүмүүсээс үзэгчдээс бас байр суурийг нь сонсох ёстой. За манай энэхүү хилэлцүүлэгт оролцож байгаа үзэгчдээс онцлог гэх юм бол ахмадын чөлөөт холбооны тэргүүн баасан оролцож байгаа. Ахмадуудыг төлөөлж бас энэхүү тэтгэврийн зээл дээр ямархуу байр суурьтай байгаа гэж сонсъё. За тэгэхээр энэ ахмадуудын тэтгэврийн нэг удаа, энэ бол нэг удаа гэж байна шүү. Нэг удаа тэтгэлхийн зөв гэж үзэж байгаа. А энд гурван үндэслэл хэлий. Нэгдүгээрт Монгол улс маш их байгалийн баялгаа ашиглаж байна. А гэтэл тэр Монгол улсын байгалийн баялагын өнөөдөр хадгалж ирсэн нийгмийн хөтөлс ахмадуудын дийлэнх нь өртөө байгаа. Тэгэхээр энэ баялагаа үр дүнгүй ашиглаж ирсэн нь бол өмнөх нийгмийн бүтээсийн ахмадуудын тэтгэвэр нэг удаа тэглэх нь зөв гэж үзжээ. А хоёрдугаарт ахмадуудын тэтгэвэр үнэхээр амьдралд нь хүрэхгүй байгаас гадна ахмадууд тэтгэврээрээ Монголын залуу гэр бүлүүдийг, залуучуудыг ажилтай байлгах, хөрөлцөөтэй цалинтай байлгах төрийн бодлого байхгүйгаас тэр байхгүй байгаа төрийн бодлогоос сохирл омсож байгаа залуучуудын ач зээлийнхээ үр бүгдийн ирээдүг ахмадууд тэтгэврээрээ хариуцж байгаа учраас нэг удаа тэглэх нь зөв гэж үзэж байна. Ахмадын зээлийг тэглээд ингээд орхих биш. Энгээр бүх юмыг дуусгаж болохгүй. Мэдээж ахмадууд зээлээ тэглүүлээд дараад нь энэ хүмүүсийн амьдрал зогсохгүй. Цаашаа үргэлжлээд явна. Тэгэхээр мөн эргээд бахивэдгээр дараагийнхаа амьдралын хэрэгцээ шаардлагыг хангахын тулд зээлээ авсаар байх уу? Ахад ийм зээлэнд оролцохын тулд төр засаг яах ёстой вэ? Би бол үүнийг гаргалгааг ахад ийм байдалд оролцохын тулд ахмадуудын тэтгэврийг доо тал нь бүр хамгийн доод нь 750 мянга түүнээс дээшээр нэмэх ёстой гэж үзэж байгаа. Тэгжээж ахмадууд дараад нь төр засагтаа улс их орондоо ямар нэгэн хүндрэл учруулахгүйгээр амьдралаа аваад явах ийм бололцоо үүснэ. Яг энэ асуудал дээр бол улс их хурлын гишүүн баасан хүү бас тодорхой тайлбарыг өгөх бах. Ер нь байр суурь ямар байгаа вэ? Тэгэхээр за юуны өмнө энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр яг 12 сарын 31-нд Монгол улсын ерөнхийлөгч бол
үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн шийдвэрийг бол гаргасан гэдгээ мэдгдсэн. За энэ дээр бол нийт ахмадууд юу гэж ойлгож байгаа вэ гэхээр байгалийн баялагийг одоо ахмадуудад бүртээж яана гэдэг. Тэгээд тэр байгалийн баялаг гэдгийг бид нэр ингээ хараад үзэхээр салхитын мөнгөний ордыг эргэлтэнд оруулах юм байна гэж ойлгож байгаа. Тэгэхээр өнөөдөр яг бодит байдал ямар байгаа вэ гэхээр салхитын мөнгөний ордны энэ одоо ордыг 5 жилийн туршид ашиглаад ашиглахын тулд банкуудад бол үрийн бичиг гэж өгөх юм байна. Тэрийг нь бол бонд гэж нэрлээд. А тэгээ банкуд үрийн бичиг аваад тэтгэврийн зээлийг тэглэлээ гэж үзэх юм байна. Одоо ер нь улсын хурл дээр хилцэгж байгаа төсөл нь энэ л дээ. А тэгээ араас нь бол энэний баталгаа нь магадгүй тэр 5 жилийн туршид ямар нэг эрсдэл гараад банкнд эрсдэл гарах юм бол хөгжлийн банк бүр эрсдэл гарах юм бол Монгол банк мөнгө хэвлээд банкуудад нийлүүлнэ гэсэн ийм л зүйл яригдчихж байгаа. Тэгээд энэ утгаараа өнөөдөр юу вэ гэх юм бол банкнд байгаа нийт одоо зээлийн тоо бараг 70-80% нь гэж хэлж болох нь бол хаан банкнд. За нэг 10 гаруй хувь нь бол төрийн банкнд. Үлдсэн нэг цөөхөн хөдөө хувь нь бол бусад банкнд байдаг юм байна. Өөрөөр хэлэх юм бол тэр банкнд байгаа хаан банкнд байгаа нийт төрийг өнөөдөр одоо нэгсэндөө нэг удаа чөлөөлж яано гэж ойлгох хэрэгтэй. Ийм л одоо хуулийн цэцл явж байгаа. Би бол нэг сарын 2-нд бол хуулийн цэцл өргөн байрна гэж бол ард түмэнд мэдгдсэн. Энэ нэг утгаараа юу гэх юм бол Монгол улсын үндсэн хуулийн дээр байгалийн баялаг бол нийт ард түмний өмч хөгөөд төрийн мэдэлд байна гэдэг үндсэн хуулийн заалт байгаа. Тэр утгаараа байгалийн баялагийг тэгш хуваарлыг үл нийт ахмадуудыг хохирохгүй байх хэрэгтэй, ялгуулахгүй байх хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол тэтгэврийн зээлтэй хүн, тэтгэврийн зээлээ төлсөн хүн, тэтгэврийн зээл аваагүй хүмүүсийг тэгш одоо хүртээмжтэй олгох одоо ийм хуулийн төсөл байх ёстой гэдэг үндэсний аюулгүй байдлын зөвлөлд албан бичиг хургуулад энэ асуудлаар хуралдаж өгөөч гэсэн хүсэлт явуулсан байгаа. За ойлгосон. За ер нь ахмадуудын тэтгэврийн зээлийг тэглэн гэж ярихаас өмнө эхлээд ер нь яагаад ийм асуудал үүсэж байгааг би нэг товчхон бүгдээрээ нэрэж харах хэрэгтэй байна. Үнэхээр тэтгэврийн дундаж хэмжээ бол маш бага байгаа. 380 сая төгрөгөөр ер нь хүн яаж амьдрах вуу тийм ээ? Ихэнх нь тэтгэврийн доод хэмжээг авч байгаа. Ер нь ахмуудууд маань өлмөн зэлмөө амьдарч байгаа гэхийг монголчууд бүгдээрээ мэдж байгаа. Бүгд дээрээ мэдж байгаа. Би мэдж байна. Ягагдгүй манай аав ээж ямар амьдралтай байна гэдгээр бүгд мэдж байна. Манай ахмууд настууд маань ямар байна гэдгийг мэдж байна. Харин энэ дээр энэ асуудлыг шийдэгээд болохоор шийдэх нь зээлтэй хүмүүсийн өрийг тэглэчээ гэж байгаа бол маш буруу. Үнийг бол бид нар олон талын байр суурийг яагаад гэдгийг энэ нийгмээр нийт одоо монголчууд маань маш сайн ойлгох ёстой. Бид нар би яагаад гэвэл энэ төрийн тогтолцооны мэрэгжилтэн хүн. Би энэ мэрэгжлэр олон улсад ажиллаж байгаад ирсэн хүн. Тэгэхээр би цаана юу болдгийг бол зүгээр хэд бүгдээрээ бол ярилцах ёстой. Би мэрэгжлийн хувьд хэлэх ёстой хүмүүст тийм ээ. Тийм байр суурьтай байгаа. За яагаад вэ гэхээр яг үндсэн хууль дээр хуулинд байгалийн баялагийг эргэж хүртэх ёстой гэж бол заасан. Тэгээ сая өнгөрсөн хэдэн жил яригдаад сая өнгөрсөн жил бөө юм болж нэмэлт өөрчлөлт хийлээ шүү дээ. Тэр нэмэлт өөрчлөлтнөр юу гэж байгаа гэхээр байгалийн баялагийг урт хугацааныхаа хөгжлийн бодлого тулгуурлаад одоо үе ирээдүйн үед тэгш үндэсний баялагийн сандаа хуримтлуулж агаад иргэдэд тэгш олгоно гэж заасан байна. Тэгээ баталсан шүү дээ. За яг хэрэгч хугацаа нэрэ болоогүй юм тийм ээ. Тэгэхээр ерөөсө байгалийн баялагийг ашиглах гэж байгаа бол зөвхөн өнөөдрийн энийг ядарсан хэдэн ахмуудуудынхаа дараа улс төр хийх бишээ шийдэл болгож ашиглах хэрэгтэй. Энэ шийдэл бол ямар ч байсан тэтгэврийг зээлэг тэглэх биш. Энэ шийдэл бол юу вэ гэхээр нийт ахмуудуудын тэтгэврийг орлогыг нэмэгдүүлэх зорилготой тэтгэврийн шинчилэл явуулах хэрэгтэй. Энэ шинчилгийг өрөөсөө манайхан хийхгүйсээр байгаад 90 онд бүхэл бүтэн систем өөрчлөгдсөн. Одоо 2020 он болоход энэ шинчилгээ хийгээгүй явж байгаа байхгүй. Шинчилгээ 30 оноос хойш гинэ гэж талцсан сууж байгаа. Айгүй өрөвдөлтэй байна. За ойлгосон. Тэгэхээр өнгөрсөн өдөр буюу одоо тана хөдөлмөрийн үндэсний намаас гэхэд одоо жишээлбэл яг энэ тэтгэврийн зээлийн талаар тана хэвлэлийн баг хурал хийлээ. Тэгэхээр яг тухайн хурал дээр тэтгэврийн зээлийг тэглэх нь буруу гэж үзэв. Таны хувьд ч яг энэ байр сууриа дахин илэрхийлж байна л да. Тана хамаатан төрөл төрөсөд ойр дотны хүмүүс ч тэтгэврийн зээлтэй хүн байдаг. Тэгэхээр мэдээж энэ асуудал яагаад үүсэж байгаа юм хэрэг нийт монголчууд маань өөрсдөө ядуу байгаад байна. Ядуу байгаа учраас зээл аваад байна. Зээл авч амжиргаагаа залгуулж байна. Их хэмжээний мөнгө олж чадахгүй учраас зээл авч тодорхой хэмжээний амжиргаагаа амьдралынхаа тодорхой хэсэг асуудлыг шийдэж байна. Яагаад танах одоо яг тэглэх нь буруу гэж үзэв? За яагаад гэвэл
Миний иргэн тойрны хүмүүс өндөр насныхч бай, группийнч бай бүгдээрээ зээлтэй. Монголчууд бүгдээрээ зээлтэй байгаа шүү дээ, өрөнд баригдсан байгаа. Тэгэхээр үнийг шийтгэх арга нь байгаа зээлийг нь төр ингээд зав наатаа болио. Наатаа чинь өрийг чинь тэглэе гэж. Монгол банкнда үүрг өгөөд мөнгөө хевлээд өгнө. Яагаад өгнө? Тэр өрийн бичгийн худалдаж 6% хүүтэй. За баталгаагийн хөгжлийн банк гаргаа. Банкуд нь аваа. За бүр Монгол банкны өөрийн хөрөнгө буюу одоо чадвар нь эвгүй болох гэдэг байвал сангийн яам тэрийг үнэт цаас гаргаж тэрийг худалдаж аваа гэдэг. Хуулийн төсөл ингэ явьж байгаа шүү дээ. Энэ зах зээлийн явж байгаа энэ тогтолцоог төр ингээд читиг би ингэ чи ингэ би ингэ гэдэг ингэ шийддгүй юм. Энэ бол энэ чөлөөт зах зээлийн зах зээл яаж ажилладаг гэдгийг мэдхгүй хүмүүсийн ярьдаг яриа. Мэдээж тэр сайхан амьдрахын тулд ахмадуудыг сайхан амьдрах үүднүүд нэг талд нь өөрөө нөгөө талд нь байгаа үндсэн асуудал орлогыг нэмэгдүүлэх хэрэгтэй байх. Тэр юу гэхээр тэтгэврийг нэмэх хэрэгтэй байх. Үнэхээр тийм мөнгө байгаа тэтгэврийг нэмчилдэг. Тэгэхгүй бол зээлтэй хүмүүс нь хүмүүсийн зээлийг дарчдаг. Зээлгүй хүмүүс нь яах юм? Зээлгүй хүмүүс гэдэг чинь амьдралын хүрэлцэж чинь гэсэн огт биш. 12 сард зээл нь дуусаад зээлээ төлчөөд за цагаан сарынхаа өмнө би тэтгэврийн зээл аваад дахиад цагаан сараа хийдэй гэжсэн хүмүүс чинь боломжгүй болчихлоо шүү дээ. Тэгэхээр тэтгэврийн орлогыг нэмэлдэ. Орлогоо нэмээд тэтгэврөө их авчаа тэрээр зээлээ төлнө. Хүүхдээ чихэр авч өгнө. Тэр чинь тэр эзэн өөрө шийдгэлдэ. Яагаад банкнд өгөөд байгаа юм? Яасан хаан банкныг тэр өрийг дарах тийм асуудал үүсчихэд байгаа юм уу? Үнэхээр тэр ахмадуудаа бодож байгаа юм бол тэр мөнгийг ахмадууд нь өг гэж байгаа. Шууд өг. Бити хүнээр дамжуулаад байна. Бити банкар дамжуулаад байна. Тэрийг юу гэхээр ерөөсөө нэг удаа биш урт хугацаанд шийднэ гэдэг нь тэтгэврийг нэмэх гэсэн үг байхгүй юу? Тэгээ тэтгэврийг нэмэхийн тулд бүгдээ яах вэ гэхээр тэтгэврийг одоо байгаа тогтолцоог яг энэ янзаар нь зүгээр төрөөс Монгол банкнаас мөнгө хэвлэж юм өгөөд бас боломжгүй юм чи болохгүй. Тэгэхээр энэ дээр тэтгэврийн шинжилэл яригдсан. Энэ бол жинхэнэ мэрэгжлтнүүдийн ярьдаг сэдв шүү дээ. Тэтгэврийн тогтолцоог яаж шинжлэх юм? Тэгэхээр тэтгэврийн зээлийг тэглэх асуудал дээр гишүүний хувьд арай өөр байр суурьтай байгаад байна. Ер нь хуулийн төсөл боловсруулаад цаашд одоо яг ямар англиар одоо энэ зохицуултуудыг нь хийх юм бэ? Гэхдээ тэгэхээр ийм юм аа. 700 тэрбум одоо бидэнд байхгүй шүү дээ. Байвал одоо тэр энэ гарт нь өгж болно, хувааж болно, зээл аваагүй хүмүүстэй өгч болно, тийм ээ. Аа өнөөдөр бол 700 тэрбум байхгүй, 5 жилийн дараа байна гэд тооцоолж байгаа байхгүй юу? Тэгснээр газар дор байгаа юмаа ухаад бариад ингээд мөнгө зараад ингээд мөнгө олоод. Тэгэхээр тэд ахмадуудыг та 5 жилийн дараа таны зээлийг чинь тэглэнэ гэж ярил болохгүй зүтэй. А банк нь бол юу гэвэл балансандаа за бид нэр солилоо хийч, солилцоо хийч гэж байна. Тэр нь юу гэвэл зээлтэй нь одоо зээлийн тэг гэж тавиад а засгийн газрыг бол өртөө гэж тавих гээд байгаа байхгүй юу? Ийм л хууль явж байна. А би бол өнөөдөр ямар байр суурьтай байгааг бол нэг талаас энэ хүний яриад байгаа санал зөв. Юу гэх юм бол тэтгэвэр авсан, аваагүй төлсөн бүгдэд ямар нэгэн хүртэмжтэй өгөхтэй гэдэг нь зөв. А нөгөө талаас мөнгө байхгүй шүү дээ. Би чи олон улсын валютын сан инэ тэрэд орцсон байгаа. Тэгэхээр байхгүй юмыг байгаа юм шиг ярьж болохгүй байхгүй юу? А харин бид нар бололцоогоо яаж шийдэх вэ гэдгээр одоо яриад байгаа тэр бонд гэдэг байгаа чи үрийн бичиг. Үрийн бичгийг өнөөдөр өгөөд банкнд өгөөд а банкнд байгаа одоо үрийг нь бол тэг гэдэг одоо балансн дээр нь биччихье. Ахмадууд бол одоо тэр хууль гарангуут нь гүйчээд банкнаас очиод дэвтрээ аваа л гэдэг байхгүй юу? А тэтгэрээ авч байгаа хүмүүс бол одоо өрнөөс чөлөөлөгдсөн гэдэг утгаараа дахиад тэтгэврээ ашиглаа л гэж. Ийм л хууль одоо бол яваад байна. А ер нь бол байгалийн баялаг инээ тэрэг бол маш өргөн сэдв. А зүгээр маш энгийн утгаар өнөөдөр бид хилмигцэн ард юм баггүй юу? Нэг нь улс төрийн хилмигдэл 37-нд буудуулсан, нэг нь эдийн засгийн хилмигдэл 90-нд одоо тийм ээ. А залуугаараа 4 хүүхэдтэй инээ тэрэгэд одоо хүчээр тэтгэврт гараад үйлдвэрмүүлдвэр ажилгүй л бийос. Тэгэхэр хилмигдсэн хүмүүстээ яадаг бол улс төрийн шийдвэр гаргадаг байхгүй юу? Эдийн засгийн юм шиг. Тэр улс төрийн шийдвэр нь юу гэвэл үрийн тэглэж өгөө. Та нарыг өртөө байсны байлгасан тэр үеийн улс төрийн шийдвэрдээ уучлалгуйя л гэж байгаа байхгүй юу? За танаас эхлээд дараагийн 2 минутыг олгоод явъя. Яг ямар их үүсвэрээс шийдээсэ гэж бодоод байгаа юм бэ? Яг энэ таны хуулийн төсөл дээр бас энэ дурддагдсан байсан шүү дээ. Тэрийг. Тийм тэгэхэр би бол маш тодорхой юм хэлээд байгаа шүү дээ. За өнөөдөр байгалийн баялаг бол одоо бид нар бол 15 орд газартай. За тий одоо стратеги 15 стратеги гэдэг чинь маш том шүү дээ орд газартай. Өнөөдөр хуримтлалын сан бий болгож болно. Янз ерөөсөө байгалийн баялагаас чинь 3 янзаар л хөртиж болно шүү дээ. Татварын аргаар, сангийн аргаар эсвэл одоо юу гэдэг нь хуримтлалын буюу одоо хувь тэнцвэрлэг, хувь хишиг хүртэх байдлаар л явна. А өнөөдөр бол юу гэх юм бол тэтгэврийн зээлийг өнөөдөр юу гэх юм бол
авсан 230 мянга. Авахыг хүсэж байгаа дахиад 230 мянга байгаа. Тэр нь юу гэвэл ард түмэн өнөөдөр өөртөө одоо юу гэвэл үр хүүхдээ үр өвлүүлмээр байна гэж. Тэр одоо энэ хуулийг юу боловсронгуулах хэрэгтэй. Нэгдүгээр нь банк нь ямар байдаг вэ гэх юм бол эрсдлийн сан гэж ойлголт байна. Зээлийн одоо иргэн төлөлтийн эрсдлийн сан гэдэг. Гэтэл нас барсан хүмүүс яагаад үр өвлдөг юм бэ? Энийг одоо ер нь одоо нэг мөсөн болиулах хэрэгтэй. А хоёрдугаарт нь юу гэх юм бол за одоо бүгдээрээ тэгш гараанаас эхлэх гэж байгаа бол а одоо бол яг энэ эрх орчид бол 3 сарын урьдчилгаа мөнгө өгөө хүүгүү гэдэг. А би бол юу гэвэл энэ зээл гэдэг чинь хэрэгцээ байгаа учраас хүүгийн бол одоо юу гэдэг юм тодорхой болгож өгөө. Банк бол 3 юм л авдаг штэ. Эрсдэл одоо авах хэв, эрсдэлх байх хэв, а үйлчилгээ авах хэв, зардал авах хэв. Энэ 3 хувь л биш үү дээ. Тэгвэл энэ одоо зээлийн одоо юуны хувьд бол тэтгэврийн зээлгээд энэ бол амжиргааны хөөсөр учраас одоо 18 биш 3 байлгаж болох юм а гэсэн ийм зүйлийг яриад байгаа байхгүй. А 3 дугаарт нь бол өнөөдөр ер нь бол гол нь ажилгүйд байгаа учраас л тэтгэвэр ихэвчлэн хүрхгүй байгаа шүү дээ. Сая төгрөг өгсөн ч гэсэн ажилгүйд байх юм бол хүний амьдралд хүрхгүй шүү дээ. А тэрнээс чинь тэтгэвртэй гарсан хүнд бол ганцаараа өөрөө өөртөө зориулсан байгаа бол одоо бол энэ арчаас намын үед бол хилжээсэн. Тэр нэг зүв санаа байсан байхгүй юу? Нийгмийн даатгалын сангийн мөнгөө 20 жил төлчихөд а нөгөө хөгшнөө өнгөрөөд өглөө гэхэд тэрнийхээ мөнгийг бас хажуудаа өвлж авах нь зүг багхгүй. Гэх мэтчлээ энэг бол цогцоор навч хийх ёстой гэж яриад байгаа байхгүй. За ойлгосон. Таны хувьд нөө хамтын тэтгэвэр гэдэг юм. Тэгээ хамтын тэтгэврийн тэр элементиг ч гэсэн энд оруулж зохицуулах ёстой гэж яриад. 2-3 минутанд юм тайлбарлахад хэцүү байна л да тийм. Тэгэхээр хугацаа дүрмдээ баригдаж байгаа. Таны ганцлог ерөнхий найрамдлын дарганы тухайд би нэгдүгээрт баасангийн гүшинтэй бол би мэтгэлцэхгүй. Ягаад гэвэл би ямар утгаараа мэтгэлцэхгүй гэхээр би ганц бичиж Монголын ард муу харж байгаа баг их хурл дээр суугаад ганцаараа энэ мангийн эсрэг юм хэлж байгаа хүн. Нөгөө нам нь хүртэл баг ганц их суудалд нам авчирсан, суудлаа авчирсан гişүрээ баг гадуурхаа баг хөөх гэдэг нь яах гэдэг. Тэгэхээр би хувь хүний хувьд бол мэтгэлцэхгүй. Бид нар зүгээр асуудлаа л ярьж эндээ энийхэд ойронд ярих гэж бодож байна гэхлээр. За энэ мөнгө байхгүй гэж штэ. Тэр 760 тэрбум ч одоо байхгүй штэ. Тийм болохоор бид нар өөр гаргаж юм гэж штэ. Тэр юу байхгүй гэхээр асгатыг ашиглаж эхлэгээгүй очроос тэр юу вэ салхитыг салхитын мөнгөний ордыг яриад байгаа байхгүй ашиглаж эхлэв. Үнэхээр тэр нь мэрэгжлтнүүдийг яриад байгаа тэр 1.2 их найдын ашигч олох юм байхгүй наа чи 20 тэрбум ч гэнүү их бага хэмжээний тийм нөөцтэй ордоо эдийн засгийн утгаараа шүү дээ. Ийм ордоо гэж яриад байна шүү дээ. Бид нарт хаа мөнгө байгаа юм? Бид нарт уулуур хаан салбраас олж байгаа аннат гэж өрөөд ашигтмалтмын нөөц ашигсны төлбөрөө дамжуулж олж байгаа. Жилд бид Монгол улс 1.3 их найдыг олж байгаа. Эндээсээ одоо 2020 он гэхэд 972 тэрбум төгрөгийг ирээдүйн өвс сангийн хадгалж байгаа. Тэр энэ шийдэл хэрэгтэй мөнгөө монголчууд бид нар ирээдүйн өвс сангийн хуулиа эргэж харах хэрэгтэй. Одоо тэнд ирээдүйн өвс сандар цугдарч байгаа мөнгийг яаж байгаа гэвэл Монгол улсад биш гадаадад хөрөнгө оруулалт хийнэ гэж заасан хуультай шүү дээ. Монгол улсад хөрөнгө оруулалтын хэрэгцээ маш их байдаг. Гадагшаагаа очиж заац. Яагаад тэгэхээр энэ бол цэвэр 100% мэдлэггүй гай. Норвег улсыг дуурайгаа хийц. Тэгэхээр Норвег улс чинь одооны баялагын сангаас өмнө 1967 онд тэтгэврийн сангаа өөдөн татаад уулуур хаан орлогоороо өөдөн татцсан бохоггүй их лээ. Тэгээд дараа хоёр дахь алхам болгоод бүр илүү гарсан орлогоо төсвийн уул нь бол төсвийн тогтвортой байдлыг зорилгоор гаргаж ирсэн. Нөгөө их болоод одоо ингээд том сан өсгцэн байна. Манайх 1-р алхам хийгээгүй 2-р алхам хийцэн байхгүй. Тэгэхээр энэ ичлэн шинжилгээдээр л их олон юм яригдэн л та. За ойлгоо. Түмэн үеийн үргэлжлэл түмэн насан хэвэн бол. Хүтэн дэжрэхгүй арс. Витал Energy. Чи ядарч байгаа. Сэтгэл хүрсэн амт. Титко. Манай үйлдвэр нь металл технологи ашиглан нам температурт буюу 93 градуст хүнсний ногоон дагуулагдж байгаа амин дэм, эрдэс бодис, ашигт элементүүдийг алдагдуулахгүй үйлдвэрлэлдгээрэн онцлогтой. Амин дэмэр баялаг багро. Цаг цагийн бэлгэшээл цахан сар айс. Монгол хүн та Монголын хүн бүтээгдэхүүнээр үйлчлүүлээрэй. Үндэсний баяр 2020 цагаан сарын үцэглэн худалдаа.
үндэсний дээл, малгай, утал, нос нолуур, гарын бэлэг, мөн хүнсний бүх төрлийн болон импортын барааноо дэлгэглэв. Манай үзэглэнгээс цагаан сарын бэлтгэлээ базаахаар ирсэн хүмүүсээс өдөр бүр хоёр ацтанд тавгийн боо, гарын бэлэг мэлгэрэх болно. Үндэсний баяр 2020 үндэсний худалдаа хэллээ. Мөнгө нүнжиг хоёр монгол хүн танд ачиг. Чи ядарч байгаа. Сэтгэл хөрсөн амт типко. Хүтэн ажиллахгүй арс. Total Energy. Түмэн үеийн үргэлжлэл. Түмэн насан хэвэн бов. Тэгэхээр үзэгчдийнхээ оролцоог хангаж байгаа учраас Ахмад наста иргэдийнхээ хувьд яг энэ асуудлынхаа өрөөнд дараах байр суурийг сонсъё гэж бодож байна. За олон улсын төвшөнд гэх юм бол яг энэ тэтгэврийн зээл гэдэг бүтээгдэхүүний яг энэ асуудал бол тэр болгон байдаггүй. За манай Монгол улсад бол энэ тэтгэврийн зээл гэдэг бүтээгдэхүүнийг одоо шинээр бий болгосон гэж үздэг. Тэгэхээр ер нь тэтгэврийн зээл гэх бүтээгдэхүүн байдгүй үгүй гэдэг дээрээс Ахмад наснуудаас дараах асуултыг асууя. За тэгээд ялангуяа болоод энэ тэтгэврийн зээл гэдэг бүтээгдэхүүнийг цаашид байлгах ёстой юу гэдэг дээр та бүхэн санал бодлоо илэрхийлээрэй. За санал хураалтыг явуулъя. За хэрвээ бүтээгдэхүүнийг цаашид байлгах нь зөвөө гэж бодож байгаа бол тэтгэврийн зээлийг цааш нь үргэлжлүүлэх ёстой гэж бодож байгаа бол тийм гэсэн хариулт. Нэг товчиг дарна. За үгүй гэж бодож байгаа бол 2. За энэ талаар мэдэхгүй гэж хариулах гэж байгаа бол 3 гэсэн товчлуурыг дараа. Яагаад ер нь цаашид тэтгэврийн зээл байх ёстой юм? Хэрвээ байх ёстой бол яаж байх ёстой юм гэдэг тал дээр иргэдийн хувьд, үзэгчдийн хувьд байр сууриа илэрхийлнэ. За микрофон барьж байгаа ах та байр сууриа илэрхийлнэ. За тэтгэврийг одоо өрийг тэглэе гэж байгаа. Энэ дээр бол бид нар 100% санал нэг байгаа. А одоо тэтгэврийн цааш нэгдэд өгсөний дараагаар бол зээл авч болох уу, авах уу, үгүй юу гэдэг асуулт тавьж явах шиг байна. Тэгэхээр цаашдаа бол ерөөсөө нийт тэтгэврийг авчдын манд тэтгэврийн хэмжээ их бага байгаа. Энэ бол одоо 1990 оноос хойш хувьчлагдсанаас хойш тэтгэврт гарсан ахмадуудын тэр үеийн цалин муу байсан. А нийгмийн даатгал төлдөггүй нэг хэсэг одоо 8 хийгээд ерөөс ажил хийгээгүй байсан улсуудын одоо юугар зарим улсуудын их их доор байгаа шүү дээ. Тэгэхээр энийг бол гүчээр доод хэмжээг бол дэшин татаад байж болдог уу гэж би ингэж эдийн засгчдаа сонссон. Тэгэхээр зэрэг ерөнхийдөө бол энийг нэмхийн хувьд нэмээд ингэж явуулах юм бол цааштай бол энэ тэтгэврийг бол одоо нэмэгдүүлэх боломж нь нээлттэй байна гэж би ингэж харж байгаа. А одоо ингээд тэгэлчих юм бол цааштай тэр 3 сарын хугацаанд өөр уурчлага аваад явж болох талтай гэж зургатаар ярьж байсан. Тэгээ тийм үндэслэл байж болох талтай юм уу гэж би бол ингэж харж байна. Тэгэхээр тэтгэврийн зээл байх уугүй юу гэдэг асуудал эргэж ийн л да. Тэгээ Монгол улс өөрөө зах зээл орсноор чөлөө зах зээлийн системээр яваагүй шүү дээ. Бид нар чинь зэрлэг капитализмын замаар явж байгаа. Хоёрдугаарт тэтгэврийн зээл байх уугүй гэдэг асуудал бол маш нарийн хөшлөгдөх хэвээр. Тэтгэр бол зээлээр авдаг зүйл үгүй биш юм байна. Гэхдээ дэлхийн энэ орнууд яа гэвэл жишээлбэл Австрал улс гээд зээлийн хувьд нь тусгай байдаг. Ерөн цалингийн зээлч оюутны зээлийн хувьд тусгай байдаг. Тэндээ өөрө засгийн газар нь хариуцдаг. Ийм юм билэ. Тэгэхээр Монгол улсад хэрвээ зээлийг тэтгэрээр зээлээр авах гэж байгаа бол зээлийн хувьд нь тусгай баймаар байна. Хүүн бас асуудалтай. Асар өндөр хүүгээр авч байгаа тийм үү? Арилжааны банкар явж байгаа. Гихмичлэнгээр харах асуудлууд бол мөлийх бий. А хэрвээ тэтгэрийг амьдрал төрөлцөлтэй болохгүй энэ худалдан авах чадвартай нийцүүлэхгүй болвол тэтгэр зээлжил таарах болох гэдэг юм. Тийм учраас энэ дэр бид нар бол шинэ тогтолцоогоо сайн харж иж шинэ харилцаа руу орохос өөр ямар ч арга зам үлдээгүй л гэж харж байгаа. За би ерөнхийлөгчөөс тэтгэрийн зээлийг тэглэхээ дэмжиж байгаа. Ер нь зээл авсан хүмүүс бол нэг өнөөдөр гар дээр мөнгө атгачгаад ингээд эргүүлээд байгаа гэж бодохгүй. Өөрийнхөө амьдралын хэрэгцээнд эзэний үрдсэн зарцсан л байгаа бах. Хоёрдугаар зарим хүмүүсийн нэг санал гараад байгаа. Ер нь зээл авсан хожоо зээл амаагүй тохироод юм гэж биений хувьд бол тэгэж одоо хүн хохироод байгаа юм байхгүй. Миний авсан зээлийг тийш нь авчиж өгөөгүй шүү дээ. Тэр байгалийн баялгаа ашиглаад хүмүүстээ одоо зээлийн тэглэж өгье гэж байгаа нь зөв юм байна гэж би ингэж ойлгож байгаа. Хоёрдугаар тэр хамтын төтгөр гэдэг юм уу үгүй нэг зөв юм байна гэж бодож ирсэн. Тэр одоо байхгүй болсон. А тэгээд зээлийн хүүг одоо бас харж үзмээр юм болоо та. Яагаад зээлийн хүү ер нь их байх ёстой, ер нь байнга байх ёстой гэж хүний чинь тэтгэр өөрт нь ирэх ёстой л мөнгө юм болов тэрнийг заавал хүүтэй зээлээд байдг нь одоо ямар одоо нийгмийн тогтолцоо байдг юм бол энэ дээр нь л одоо улс төрийн байгууллагууд анхаарч игээсэ гэж боддог юм бэ.
За болсон тэгэхээр үзэгчдийн хувьд бас нэгэн мэдээлэл хүргэе. Тэтгүр гэдэг нь бол мэдээж насаараа улсад татвар төлснөхийн үр шимийг за өтөл насандаа авч байгаа ашигын хүртэж байгаа энэ тэтгэмж гэж ойлгож болох юм. Тэгэхээр яг энэ зээлийн хүүн дээр цаашид бол мэдээж ахмадуудын хувьд тэтгэврийн зээлийн гэдэг энэ бүтээгдэхүүн бол байх ёстой гэдэг дээр байр сууриа илэрхийлж байна гэж ойлгож байна. Тэгэхээр яг энэ цаашид энэ зээлийн хүүгийн бууруулах тал дээр нь яг төр ажиллахгүй байна гэдэг бас тодорхой хэмжээгээр иргэд бол асуудаг. За тэгэхээр улсын хурлын гишүүн баас хүү энэ асуудал дээр энэ юун дээр гацаа үсэд идэв тэтгэвэр гэдэг маань бас бусад зээлүүдийг бодох юм бол арай өөр бүтээгдэхүүн гэж хараад байна л да. Тэгэхээр асуудлын гол нь юм аа. За зөвөр ердийн бизнесийн зээл ягаад 10-аас дээш хувьтай байдаг вэ гэхээр инфляц дээр 3% нэмждэг. Жишээлбэл 8% гээд одоо инфляц нь гэхээр 3% нэмээд 11. Тэгэхээр хадгаламжийн хүн 11 байвал зээлийн хүн 14 байна. Ягаад 11 дээр 14 нэрлээд байгаа гэхээр эрсдэл, үйлчилгээ тийм ээ зардал. Энэ бол нөгөө юу ашиг энэ 3 заавал багс. А гэтэл өнөөдөр ипотекийн зээл за дээрээс нь тэтгэврийн зээл болвол ямар нэгэн байдлаар болвол энэ инфляциас хамаарахгүйгээр байж байгаа мөнгийг нь барьцаалж байгаа байхгүй юу? Нэгсэндээ бэлэн байгаа ирээдүйд орж ирэх орлогын цалингийн зээл ч гэсэн адилхан ирээдүйд орж ирэх орлогын барьцаалж байгаа учраас инфляциас хамаарахгүйгээр хин нэгэнд мөнгө өгч банкнаас зардал гараагүй учраас автоматар гурвал байх хэрэгтэй байхгүй юу? Энэ юу гэдэг үйлчилгээ нөгөө төрүүнсэн ашиг а дээрээс нь бол үйлчилгээ ашиг за одоо тэр эрсдэл гээд энэ гурав бол байж ах хэвээр. Гэтэл өнөөдөр манад хэд байдгүй хүү ингээд огцсон мөндөрс. Хоёрдугаар банкнд нэг хамгийн томос энэ чинь банкны бүтээгдэхүүн юм бол төрөлжих хэвээр. Гэтэл манад ерөөсөө төрөлжих үгээсээ бол зээлийн хүүгэл нэрлэлцдэг, зээлэлгээд нэрлэлцдэг. Тэр нь болохоор амжиргааны зээл үү, эсвэл бизнесийн зээл үү, эсвэл одоо тийм ээ ядуу хүн ухраас одоо өөрийнхөө одоо амьдралыг тэтгэх зээлүүд ямар нэгэн тийм ойлголтгүйгээс болоод өнөөдөр хатгаарчаад аль нь яг жинхэнэ ядуу хүмүүсийн зээл энэ аль нь яг жинхэнэ одоо амжиргааны зээл гэдэг нь ойлгомжгүй байгаа да. А түрүүн тэр 3 сараар өгөх бий бол боломжгүй гэж үзээд байгаа байхгүй юу? Яагаад боломжгүй гэхээр өнөөдөр тэтгэврийн зээл одоо тэтгэврийг 3 дахин нэмэгдүүлж болохгүй зүгтэй. Тэгэхээр нийт тэтгэвэр авагчдын 50% нь бид 3 сараар урьчлаад авъя гэх юм бол автоматар 50%-ийг бид 3 дахин нэмсэнтэй адил болно. Тэр бол нийгмийн дадлын сандч дээр, банкнч дээр тийм огцом 1 сарын дотор 3 дахин нэмсэн мөнгө байхгүй. Тэгэхээр энэ бол боломжгүй. А манайхан бол за яг одоо дараагийн сард дээр тийм хугацаа бол олдно. За гант толгой дараагийн тухай гэх юм бол яг энэ эдийн засаг, яг тэтгэврийн зээлийн асуудлаар бас тодорхой гарчсан эдийн засагчаа гэж хэлж болно. Яагаад энэ хүүг нь бууруулж болдоггүй юм бэ? Ер нь тэтгэврийн зээлч бай, ямар ч бүх төрлийн зээл үндсэндээ бол яг адилхан. Их үсэр нь хин зээл өгч нь гэдгээс эхлээд харах хэвээр. Хэрэв тэрийг банкн дээр очоод одоо өндөр насны дээр очоод банкнаас зээл авъя гэж бол банк мөнгө өгч штэ. Тэр нөхцөлд бол 3% байх ямар ч боломж байхгүй. Ягаад гэвэл банкн тэр хүн банк чинь тэр мөрийг хин нэгэн хүний хадгаламж байгаа штэ. Тэгээ та 3% зөвшөөрөх юм уу? Зөвшөөрөхгүй л болохгүй. Тэгэхээр энэ бол бид нар одоо харилцаагаа жоохон салгах хэрэгтэй. Нэг нь бол бизнесийн орчин дээр юм яригдаж байна. Нөгөөх нь бол төрийн үүрэг тэтгэмжтэй. Төр бол өгч болно. Асуудал байхгүй. Тэгэхээр банкийг ингэ шахаж болохгүй. Тэгвэл бид нар энэ тогтолцоогоо тэр хайранд нураа банкийг 3% ахмуудуудаа өгөө гэж шахаж болохгүй шүү дээ. Тэгвэл яг адилхан хадгалуулж байгаа хүмүүст 3% 2% та нар хадгалуулаа гэдэг. Ийм хууль гаргавал одоо яа гэдэг. Тэгвэл энэ усаас чинь бүх мөнгө нь гараа авчихна гэх мэтлэн. Энэ тэтгэврийн зээ цаашаага зээл тавиад тэтгэврээ барьцаалаад зээл авч болох бол уул нь ингэж энэ төрийн хэмжээнд улсын хурл дээр ярьдаг асуудал биш л дээ. Яагаа болохгүй гэж 3 сараар 2 богино хугацаатай авч болно шүү. Мэдээж энэ өндөр настай хүмүүс байгаа юм чинь урт хугацаагаар бол эрсдэлтэй. Гэхдээ энэ эрсдлийг уул нь бол хуулийн тухайлбал яаж шахах хэрэгтэй гэвэл банкуудыг тэтгэвэр зээл өгч болно. Та нар харин барьцаа авч болохгүй. Та хүмүүс юу барьцаалах гээд байгаа юм? Тэтгэврийг нь л барьцаа, зөвхөн орлогын барьцаа. Үр хүүхэд нь тэгээд одоо энэ өндөр настай хүмүүс өнгөрчгөр зээлтэй бол өнгөрч, үр хүүхдөр яваад очдөө шүү дээ. Ийм юм байж болохгүй гэдэг ч юм уу. Өөр агаар шийдэхээс биш, зээлтэй байж болон болохгүй гэдэг бол буруу. Энэ бол зээл авч болно шүү дээ. Ягаад цагаан сарын өмнө тэгэд 2 сарынхаа зээлийг төрүүлж аваад ямар сангаас авахгүй шүү дээ. Банкнаас аваад арилжааны байгууллага, бизнес байгууллагаас авах жоохон хүү нэмж төлөөд цагаан сараа сайхан тэмдэглэчээд дараа нэг болно шүү дээ. Чүний амьдрал шүү дээ. Тэр чинь заавал яг тэтгэврээр л тэр орлогоор л амьдрал гэж шахчихсан шахтгч буруу шүү дээ.
шахтуу байсан системээс одоо бид 30 жил өнгөрчлөө шүү дээ. Одоо болио л доо. За ойлгосон. Тэгэхээр энэ банкуудын асуудал дээр бас нэг юм асуумаар л доо. Жишээлбэл яг энэ тэтгэврийн зээл гэдэг бүтээгдэхүүн нь өөрөө чанаргүй зээл гэсэн. Тэгэхээр энэ дээр банкуд бас ажиллагаа хийч үү гэдэг хардлтыг бас олон нийтэд хүргээд байна л да. Улсын хурлын гишүүний хуваар асуулт яг банкуудын лобби орсон байх магадaltaа юу? Энэ тал дээр та аль биесн тайлбар өгөөч. Уу энэ бол би зөвхөн шулуун хойлоход гуйлч хүн нотлохоогүйгээр одоо тийм байсан, ийм лобби болсон гэж хэлэх боломжгүй шүү дээ. Хүн альва юм нотлох баримтаар суурилж ярих хэвээр. Өнөөдөр би дөрөв хэлжсэн 700 тэрбум төгрөг хаач байхгүй. 5 жилийн дотор тэр 700 тэрбум чи орно гэж үзээд та наад өөрийнхөө санхүүгийн одоо тэр балансаасаа хасчих. А тэгээ оронд нь миний энэ засгийн газрын үрийн бичгийг авчих. Тэгээ засгийн газар жил болгон танд мөнгө өгчээ. Нэгсэн доо таны одоо тэр өгсөн мөнгө чинь буцаагаад өгчээ гэсэн банк засгийн газрын хоорондын харилцаа аль байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ одоо өнөөдөр хаан банкн дээр ийм одоо юу гэдгийг олонх нь олсон нь бол энэ бол ганцхан жилийн дотор ганц сарын дотор биш шүү дээ. Энд чинь олон жил ингээд тэтгэврийн зээлийн асуудал явж исэн. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь ер нь гэхдээ банкуд бол ер нь үйлчилгээгээ үзүүлэхдээ нэг зүйлийг бид нар одоо энэ капитал банкар жишээ авъя л да. Бид нар хүүгүү мөнгө өгдөг байхгүй юу? Хинт ч одоо улсад мөнгөө төлөхдөө цалингаас чинь суудгаал одоо 23% баг те 11% байсаа 10 байгуулгын 11%, ажилчин 12% баг 23% баг ингээд жишээ суудгаал авчдаг. Тэр чинь бэлэн мөнгө авчиж байгаа байхгүй. Тэгэхээр тэр бэлэн мөнгийг өнөөдөр одоо юу гэдэг нь тодорхой санд мөнгө хөрөнгөлөгдөд байна. А энэ санд хуримтлагдж байгаа мөнгөө хүн урьжилж авах үнэхээр боломжтой бол хамаалах урьжилж авах. А гэтэл асуудал нь юу гэвэл нөгөө нэг юу гэдгийг банк одоо банк танаа ингээд нөгөө төрөүний хилдгэр тэгэхээр хадгалсан мөнгөө өмнөөс нь хүүгүүгээр гэхдээ тэр зөрүүг нь хин төлөх юм боломжгүй шүү дээ. А тэгэхээр тэр сангийн мөнгийг корпорац болгоод ямар нэгэн байдлаар хадгалаад за тэр нь ороод явсан ямар ч боломжгүй байхгүй. А харин хүүгүү мөнгөн дээр хүү мөнгө хүлж болохгүй байхгүй юу? Ипотекийн зээлгч юм Монгол банк л мөнгө үйлдвэрлээ л тэгэл үйлдвэрлсэн хүүгүү мөнгөчтэй бас л очоод тэр нөгөө юу орон сууцны корпорац л өгчөж байгаа шүү дээ. Тэгээ корпорац чинь яагаад 3 байж болдгүй 8 байгаа шүү дээ. Одоо тэр шиг тэтгэврийн зээл адилхан л байхгүй. Хүүгүү мөнгийг бидэнд буцааж өгөх тухай л яриа асуудал байгаа шүү дээ. За тань юу? Тэгэхээр сая Васангийн гүшин хэлж байгаа л дээ нэг сар хуримтлагтаагүй гэдэг. Тэгвэл энэ чинь бас их одоо мэдээлэл ил гарч хэлж байна шүү дээ. Бид нар ямар мэдээлэл байх вэ шүү дээ. Юу гэхээр 19 оны 12 сард одоо өнгөрсөн 12 сард байна шүү дээ. 100 тэрбум төгрөгийн зээл гарчээ. Тэр 700 тэр 760-аас чинь 100 нь гарчжээ. Ихэнх нь 10 саяас дээш байна гэд их хурл дээр яригдж байна шүү дээ. Нэг ингээд угаасаа нэг юм үндэслэл муутай юмны цаана энэ хүмүүс чинь ялангуяа нэрх баригч чинь ерөөсөө ард нийтийгэ бодож юм хийхгүй энийгэр халахж юм хийгээд байна шүү дээ. Энэ хардлага яалтч үндэс төрж штэ ягаад нэг сарын дотор 100 тэрбум төгрөг ийм өндөр дүнтэй гараа явцсан одоо эднэрийг чөлөөлүүлнэ гэсэн сууж байгаа юм уу тэгэхээр бид нар бол ялангуяа ахмадууд даар бол хэлэхэд юмаа сайн тунгаагаараа энэ бол ингээд хэдийгээр одоо ингээд сайхан амьдралд хэрэгтэй ч гэсэн бид нар энэ хорвоо хүүхдүүдтэй үлдээж байгаа штэ хүүхдүүд мань яах юм бас тэтгэврт гарахаараа ингээд төрөөс хишиг гуйгаа суудаг ийм нийгэм бид нар байгуулах гэдэг юм Уггүй байхгүй ягаад гэвэл бид нар одоо залуучууд төлж байгаа шимтгэлээр төлж байгаа мөнгө чинь тэтгэврт хангалттай мөнгө төлж байгаа байхгүй төрд хишгэмш ердөө биш зүгээр төлсөн мөнгөөл буцаагаад авдаг тогтолцоог бий олгочих гэдгийг бол шах хэвээр мэдээж энэ шилжилтийн үе гарна энэ хугацаанд яах юм бэ гэхээр яалтж байхгүй байгалийн баялагтай болсон байхгүй бусад улсууд шиг биш энэ баялагын баялгаар одоо байгаа ахмадуудаа олигтойхан шиг амьдруулж цаашдаа 10хан жилийн дараа гэтэл одоо тэтгэвэр төлж байгаа тэтгэврийн шимтгэл төлж байгаа тухайд би бол төлсөн шимтгэлээр хангалттай амьдрчих хэмжээний мөнгийг бид нар хадгалуулад байна. Энэ хадгалсан харин хаачаад хулгай хийгээд байна шүү дээ эндээс. Тэгээ буцаагаад тэр хулгааны хаажгаар нэг жоохон юм буцааж өгөх болохоор ядчихтан ядарсан ахмуудаараа тоглоо. Тэгээ тэрийг их том гавьяа байгуулж байгаа юм шиг төрөөс хишиг өгч байгаа юм шиг. Ийм байдлаар энэ ч айгүй хэцүү. Ийм л нөхцөл байдал бид нар орчоо яваад байна шүү дээ. Миний тооцоолж байгаагаар та улсын хурал 7 жил гараа. За 8 жил гэж бодъё. За. Энэ хугацаанд дөнгөж одоо улсын хуралд ороод тий суудлаа аваад орсон цагаас яагаад энэ тэтгэврийн асуудлыг яриаг уу 2020 оны сонголт өгөхөөр яриад байгаа юм. За, эхлэхүү тий. Би бол оронгуудаа ярьсан байхгүй юу? Та нар сонсоогүй л дээ. Яагаад вэ гэхээр 2012-оос
За яг хуу 7 сар би ирэх мэдлэлтэй байлаа шүү дээ. 7 сар өргөдлийн банк орон дарга гэд. 7 сар ирэх мэдлэлтэй байхдаа 5 толгоогоо Монголда юу энэ гадныхан төхөө өлё Монголда авья. За оюу толгоодоо ажлын хэсэг гаргая. Тос тосон бомбаа тийм ээ. Одоо Монголда авья. Тэр яриад байгаа газрын тосны асуудлаа авья. За одоо дээрэс нь одоо юу өйдгийг тэр нөгөө энэ сэлэнгэд үүдэг нь оюу улын асуудлыг шийдье гэд шийдвэрүүд гаргаа явьчихсан. Ирэх мэдлэлтэй байх гэж нэг өөр асуудал. Хүчтэй байх гэх нэг өөр. А тэгээд жил ажиллах хэвээр байхад 7 сар байхгүйсэн. За дараа нь одоо ганцаараа их хурлын гишүүн болчихлоо. Нам дотроо намч байхгүй өөрөө ганцаараа. Би дагч хэл биш үү дээ. Маш олон хөл ипотекийн зээлийн асуудал. Энэ зээлийн асуудлыг чинь би гарчрангуудаа энэ тэтгэврийн зээлийг хамгийн багадаа 3%. Тэгэхдээ 3 хүртэл гэж байна шүү дээ. Эдийн засгийн тооцоогоор одоо 18 байна, 13, 14 тэр чинь эдийн засгийн тооцоолоор явчих бах. Хамгийн багадаа 3%. Ипотекийн зээлийн 3%. Бизнесийн хүүг бол одоо нэг 15% болгоё гэд одоо 16 оноос хойш л яриад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хуулийг өргөн барих гал үндсэн хуультай зөрчилдөд байна. Одоо ардын намыг муухан харагдуулаад байна. Ардчилсан намын ярддаг сэдвээ болуулахгүй байна. Ингээл одоо ерөнхийдөө бол хэрэгтэй юм чинь гарахгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө гинт унтж байгаа сэрцэн юм байдгүй байхгүй юу? Альва юм чинь дээрэс нь би бичдэггүй байхгүй юу? Энд чинь баг гэж байна. Ажлын баг маань гаргаад тэр төслийн бэлдээд юмыг гаргаад бас л одоо сайхан залуучууд ард суугаад хийгээд тэрийг нь би гаргаж ирээ яриад мэдээлэл өгөөд олон түмэнд хилцүүлэг хийгээд одоо явж байгаа байхгүй. Энэ тэтгэврийн зээлийн асуудал үндэсний айлгуудын зөвлөмж гаргаагүй болвол жишээлбэл хуулиар ярих ёсгүй сэдв байхгүй юу? Яг л сонгуулийн хуулиар амлалт өглөө гэж ярьж штэ. Тийм учраас зөвлөмжийн хүрээнд хуулийн төсөл өргөн барих эрх нь үсэж байгаа байхгүй юу? Тийм. За ойлгосон. Таны хувьд бас одоо ер нь ингээд харж байхад цаашдаа юм бол ингэж өрнөх юм л дээ. Яг нэг барьж байгаа юм бол байгалийн баялгаа хуваарлаа гэдэг нэрийн доор одоо цаашдаа яриад эхэлсэн. Байрны хүүхэд чинь тэглэнэ. Цалингийн зээлийн хүүхэд чинь тэглэнэ. Малчдын зээлийн хүүхэд чинь тэглэнэ. За бүр бол зарим нэг намууд танаа нам бол бүр байрыг чинь бол үнгүй өгчнө гэж байна шүү дээ. Ингээд ийм байдлаар ингээд энэ уусан шүү дээ. Бид нар ийм байдлаар монголчууд ер нь орж үдсэн билүү. Бид нар зөв ганцхан жишээд ордыл та 2008 оны сонгуулиар яалаа нөгөө бэлэн мөнгө өгнө. Бас л байгалийн баялгаа шүү дээ. Чалко компаниас хятадас өрөө аваад гэсэн. Тэгээ 2011-12 онд 350 сая доллар зээлж аваад. Гэтэ энэ байдлаас ялгаатай байгаа юм ярьжсэн шүү. Зээлэр гэсэн аваад ирсэн бэлэн мөнгө ирсэн. Одоо бүр байхгүй юм ярьж шүү дээ. Байхгүй юм дэр жинхэнэ өста нөгөө нэг алаагүй юуны арьсаар юу нөмөр нэг чинь болцсон. Тэрэн дээр бид нар одоо ингээ маргаа засч. Тухайн яашаа 460 орчим тэрбум төгрөг байсан. Тэгээ тэрийг чинь бас их алгачилж өгсөн. Зарим хувьцаар шилжүүлж гэн, яаж гэн, ингэж гэн гэж. Үр дүндээ яасан? Бид нарын амьдрал сайжирчихэд байгаа юм уу? 11-12 онд долларын анш 1200 доллар байсан. 17 онд төлж дуусахад 2500 доллар, 2 дахь ихсэн. Ийм арга хэмжээг ингээл ястаа нөгөө нэг ярддаг хүмүүсийг зүгээр энэ зовлонтой хүмүүсийн зовлонгоор нь тоглоод популизм гэж яриад байгаа шүү дээ. Ингээл мөнгө гаргаад өгөөд ахаар чинь юмны үн өсөөл бид нарын авах юм нь өсөж шүү дээ. Ялгаа баг. Ипотекийн зээл гаргаа байрны үнэсцэн. Ингээл одоо ярьж байгаа шиг ингээл сайхан амархан хууль гаргаад юм шийддэг юм биш. Энд чинь цаана эдийн засаг гэдэг чинь зүй тогтолтой юм шүү дээ. Тэгээд ядуурлын төвшин яг айлах ингээл хэврээ байж байгаа. Тэгэхээр эн чинь шийдэл биш ээ. Шийдэл нь тэгэхээр уул нь бол шийдэл нь тэгэхээр үндсэн үйлдэл ууланд айгүй зүв зааж өгсөн байхгүй. Үндэсний баялагын сангараа дамжуулаад урт хугацааны нийтийн ахмадуудын тэтгэр маань урт хугацаанд нэг удаа тэглээд ингээд так гэд маргаашаас нь эхлээд нэг сарын дараа ядуу буцаал нөгөө хиндэ байх биш. Урт хугацаанд яаж ажилдаа орлоготой амьдрал сайн байх вэ? Энэ урт хугацааныхаа хөгжлийн бодол руу чиглүүлж байлынхаа баялыг ашиглана гэд уулын үндсэн үйлдэл заац. Бодвол үндсэн үйл хэрэгжихээс өмнө энийг хийх гэж байгаа юм байна л да. Үндсэн үйл. За 5 сар 25-аас хэрэгжиж эхлэх шүү. Тэгэхээр наан нэгнийг хийх гэж байгаа юм шиг. Ийм л өрөвдөлтэй л байна л да. Зээлгүй ахмадууд үнэхээр тэтгэвэр нь авч байгаа тэтгэвэр нь хөрөлцөөтэй болоод зээл аваад авахгүй байгаа юм биш шүү дээ. Би ихэд 320 мянган төгрөгийн тэтгэвэртэй. Хөшөнтэйгээ нийлээд би 640 мянган төгрөгийн тэтгэвэртэй. Гэтэл битээрт энэ битээр чи үр хөөхтэй хүн. Хоёр хүүхэд маань хоёлаа одоо нэг сургууль төгсөөд ажилд орох гээд хүл тавиад нэг жиймсэн болцсон бас мөн адилхан ажилгүй байж байна. Ингээ бодохдоор битээр
хоёр хүүхэд маань байранд битээр тэр хоёр хүүхэд чинь дөнгөж одоо нэг юм ажилд ороод хөл тавих гэж байна. Гэтэл мөн хоёр хүүхдээ битээр чирч яваа. Тэгээд 320 мянган төгрөгний тэтгэврээр бид бөөндөж авчаад дараад нь яах вэ? Юугаа идэх вэ? Шороо идэх вэ? Өвс идэх вэ? Мод идэх вэ? Тийм учраас бид нэр арахгүй ирэхэд энэ зээлийг ч авахгүй байгаа юм. Болцоотой биш. Түр зээл авгаа ахмадуд нэгээс 2 сая төгрөгийг олгоё гэдэг нь ер нь төрийн тогтолцоо юунда бол би бол буруу гэж үзэж байна. Нэгдүгээрт. Хоёрдугаарт за яг энэ ярилцсан сэдвээс жаахан хазаасан байж болцшгүй. Би бол одоо сая усыг урлан баасангуугийн сонсоо сууж байгаа. Ер нь жил болгоны айл бол сонгол болохоор нэг л их хүмүүсийн өлнөр тоглож байгаа юм шиг нэг дандаа нэг юм амарч гарч ирдэг. Амарч гарч ир дандаа ардаа орхидаг. Одоо 20 он болохоор нэг баахан ахмадууд нь хэрэгтэй болцсон. Юмын тэглэж өчөөд хитэн саасан дээр санал зурулж авах гэж нүг гэдэг хардлага надад нэгдүгээр маш их байна. Хоёр дэгээр 2019 оны 12 сарын 31-ний дотор багтаад яагаад тэр 100 сая төгрөгийн зээл гарав? Энэ бол энэний цаана бол заавал аль нэгэн улс төрчийн буюу аль нэгэн нам бодлого байгаа гэж үзэж байгаа. Энэ дөр бол нэгдүгээр. Хоёрдугаар хүн улс төр дорж болно. Хүн нэг дээлэнд хэд турш хэд таргалдаг. Тийм учраас хүн нэг нүүр нарстай нэг зүрхтэй байх ёстой. За яг нь ганц хүн ганцаардаж болно. Бас хөө гэж юм. Үрдэм нь одоо 7 жил 8 жил сууж байгаа чинь үрдэм нь яагаад энд руу ярьжэж болоогүй юм? Яагаад одоо яг энэ 20 оны эмзэгийн хүн дээр нь гарч ирээд нэг талдаа нөгөө юм дэмжсэн бололтой нөгөө талдаа эсэргүүцсэн бол илэрхийлэхгүй. Тийм учраас ер нь айл болох шударга зарчим барьж хүн нэг насандаа амьдрал зүгээр юм уу гэж бодож байна да. Энэ зөв авах уусуудад 2 сая төгрөгийн интер гэдэг санал яваалаа нэлээ л дээ. Телевизрээ. Энийг би буруу гэж үзэж байгаа. Яг уу одоо нэгэнт ядарсан хүмүүстэй хүмүүс юм төрөөс харж үзээд тэгин юу төр зээлийн тэглээд өгчөө гэж явах тань би заавал барьцаад ядарсан эдийн засгийн унгаах гэд аавлан 2 сая төгрөг би авах хөстө би хохирчлоо гэж ойлоод байдг нь бол буруу юм уу? Бас хүн амьдян насандаа нэг жоохон өгөөмөр сэтгэлтэй бас нэг бусдад ч гэсэн нэг жоохон тийм хайр халамж илгээсэн тийм сэтгэл гаргаасаа. Яг уу зүгээр нэг илүү гарсандаа бусдаас давуудаа нэг зээл авахгүй байгаад байгаа юм биш. Би ч гэсэн зээл авч амжаагүй. Тэр дэнд харамсахгүй л бай. Гэхдээ бас ядарсан хэсэгтэл боломж олгоё л та. Ингэж л бодчих. За ойлгосон. Цааш дэр нь яах хэв бэ? Тэгэхээр юм юм аа. Улс төрч байна гэдэг бол зөвхөн нэг ярах хэв. Гэхдээ бүх хүн нэг ярьж болохгүй гэж. Яагаад тэгэхээр төрийн нууц сенатор гэж байдаг. Хоёрдугаарт нь амлалт гэдэг бол том юм битгий амл. Чадах юм аа л амл гэж юм л та. За миний хувьд өөрийнхөө байр суурь ямар байр суурьтай байдг вэ гэвэл би энэ тэтгэврийн зээлийг тэглэх тухай амлааж яриаггүй шүү дээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүй та нарын нөгөө хайрлагдаг халтмаагийн батлуулгагүй л шампанцаг барайл тэгэл энийг амлаал гараад ирсэн шүү дээ. Тэгэхээр өнөөдөр юу вэ гэх юм бол би бол энийг хуульч хүний хувьд Монгол улсын үндсэн хууль нийцүүлж хуулийг бичих шаардлагатай учраас бичиж байна л гэж ярьж байгаа. Тэрнээс биш аюулгүй зөвлөлөө шийдвэр гараагүй би бичиж байна гэж ярихгүй шүү дээ. А ер нь бол зээлийн хүү, ипотекийн зээлийн хүү тэглэх ёстой гэдгийг 8 жил ярьж байгаа. А энийг бол тав ойлгож байгаа. Тэгээ яах юм бэ? Ингээл нэг нэгээр нь бүгднийг тэглээ яваадах юм уу? Тэгээс сонголын сүм нь бол ер нь тэгш шинжтэй байна л да энэ эрх хэрэгцээг харж байгаа. Бодвол энэ мартын 8 болохоор эмэгтэйчүүдийн юг яа гэдэг бас нэг юм хэлэх байх. Бодвол хүүхдийн баяр ойртохоор хүү залуучуудын юу сургуулийн төлбөрийг тэглэе, төр даа гэдэг ч юм уу. Ингээд бид нар ингээд энэ гацаан чинь уул нь монголчууд чинь юм ойлгосон шүү дээ. 30 жил ингээд энэ худлаа амлалт хоосон утгахгүй бүтэхгүй юмд явлаа. Энэ төр гэхлээр чинь бүхний шийддэг могт биш байхгүй. Харин төр гэдэг бол хуулиараа зохицуултаа хийж өгөөд аль болох хүмүүсийн амьдралаас холдох ёстой юм. Тухайлбал энэ тэтгэврийн шинжил гэдэг бол ердөө юм. Одоо байгаа энэ байгаа тогтолцоог бол ерөөсөө ядарсан зовсон за дээр нь нэмээд энэ ядран зовно гэдэг чинь одоо байгаа ахмадууд ядраад байгаа юм нь өөрсдийнх нь буруу биш шүү дээ. Залуу санд насанда хангалттай мөнгө төлсөн. Тэрийг л авч чадахгүй байгаа. Яг яалтч байхгүй тижээгч алдсан, хөдөлмөрийн чадвараа алдсан, дахир дутуу болсон хүмүүс байна шүү дээ. Үнийг бол төр даасан шиг даа. Үлдснийг нь бол энэ хүмүүсийн чинь төлсөн мөнгө нь буцаад хангалттай хөрөлдсдөг. Ийм шинчлэлийг одоо хийхгүй бол 30 жил оройтлоо одоо дахиад Монгол төр юу гэж бор ярьж байгаа нь гэхээр энэ хагас сурамтлын тогтолцоо 30 оноос цааш ярья гэд ингээд тавьсан сууж байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө асуудлын гол нь энэ нэг юм жижиг юм буруулж шийдэл байх юм бол энэ чинь энэ асуудлыг шийдэхгүй шүү дээ. Төмөр гарч яахт нэг
цоцол нэг ганц жоохон усчих чи шүлсэн ачиад яаж ингэж асуудал шийднэ гэж яриад байгаа. Ахмадууд за ялангуяа сонголт хийж байгаа залуучуудын хувьд энэ асуудал дээр өөрсдийн дүгнэлтээ хийж оролцоорой гэдгийг уриалж байна. Удирдлагтай хилцүүлэг өндөрлөлөө.